Энийгээ шинэчлээд яг хэд тос юм бариад юм хэрэгтэй. Энэ бол ингээд гоё тийм юугаараа байх хэрэгтэй. Мод тостой тэр юугаар. Одоо тэр юу мүү чинь гоё байдаг шүү дээ. Оросын сургуулиуд чинь. Том том. Тийм. Орчин нь аягүй гоё. Тэгээд энэ чинь нэг тийм уран бүтээл хийж байгаа улсууд чинь одоо инженер чинь камертон сурсан байхгүй юу? Камертон, emotion эдэр бүгд. А, тийм үү? Бүгд энэ бэлтгэлээ хийж байгаа. Энэ манай заалны дээд заалны. Тэгээд энэ Одоо энэ юу муу эдэр чинь бол ичмаа мичмаа энэ уруулын будаг модлог энэ тэр чинь бүгдээрээ дандаа эндхийн амтлаг байдаг байхгүй юу? Оо, тийм үү. Одоо Энд бүгд ажилласан. Бүжгийн заалаар нэг ороод. Бидний зураг авах чи дандаа эжээ. Аа. Тэгээд яасан. Уг нь жинхэнэ Ажлын байр. Аа. Шийдээ тэгвэл манай салбарын их л хэрэгтэй байна. Би тэр юу циркийг бодъё за яа. Аа, дотуур байраа бол шийдье за яа. За, баярлалаа. За, дотуур байр. Дотуур байрныхаа зургийг харин та нар маань юу яагараа шийдье гэж шүү. Энгийн нөгөө нэг Баярлалаа. Энгийн нөгөө нэг сургууль манай юугаар юуны бүжгийн сургууль. Яг зүгээр одоо тэгээд Ерөнхий стандартаар Баярлалаа. Энэ тэгээд зүгээр жирийн нөгөө дотуур байрны юугаараа өөр гэнэ? Манай яг юу одоо доор нь чинь бичээд аваад нэгдүгээр тэрнгээр өөр. Хоёрдугаар чинь нөгөө нэг өрөөний нас насны хүмүүс өөр өөр ингээд эрэгтэй эмэгтэйгээр ингээд өөр. Тэгэхээр ингээд арай жоохон том, тэгээд над чинь арай жоохон тийм давхар давхраар өөр ч юм уу. Тэгж байхгүй. Бид нарт байгаа дотуур байрны зургнууд байгаа байхгүй юу? А тэгэхээр тэрэн дээр сонго за яа. Сонгоод нэмэх юм байвал яаман дээр дотуур байрны зургнууд нөгөө жишиг зургнууд байгаа. Бүрэнхүү дарга үзээд сонгоод бэлэн зургаар явчвал амар байхгүй юу? Тэгээд нэг жишиг үнэтэй. А тэгэхгүй үнэн нь ямар та энэний зургийг ахиад хийлгээд бусад нь яхаар бас хүндрэлтэй. Тэгээд хөгжмийн нэг тийм давтлагын өрөө мөрөө энэ тэр бас жоохон хэрэгтэй. Тэгэхээр нөгөө юу яагаад гэдэг вэ? Одоо давхрын студ ингээд бөөнөрөө гарч ирээд нот тавиад ингээд 10 хэдэн баг тэрэг бүтээчих байхгүй. Тэгээ наад чинь ингээд унтахад аягүй хэцүү болоод ингээд Яаж нэг давхар тэр дуудлахаар тустай Тийм үү? Тийм байвал. Ерөөсө бусад консерваторууд нэг байшны гурван Оюутны байран дотор давтлагын өрөөтэй. Нэг давхар тэр чигээр байдаг юм. Тэгээд тэрнийг харин тэр нөгөө юм уустайгаа зураг мурган дээр жоохон өөрчлөлт оруулах. Эсвэл юу яачих вэ? Хэмжээг нь нэлээд томоор бариад тэгээд доодлын давхар махар.